Монгол ядуурлын төвшин 2002-оос 2003 онд 61.1% байсан. Харин 2007-оос 2008 онд хийсэн судалгаагаар 34.2% болж буурсан гэсэн судалгаа байна. Гэвч ядуурл буурсан дээрх баримт хөрсөн дээр хэрхэн бууж байгааг иргэд өөрөөр хүлээж авдаг. Ядуурл буурах бас улам нэмэгдэж байгааг иргэд тэмдэглэж байна. Би бол яг хуу амжиргааны төвшин доогуур байгаа учраас цалин мөнгө хөрөлцөхгүй. Тийм учраас л тэгж ярьж байгаа хэлэл гэж бодож байна. Ажилгүй л их байна. Сайжирж байгаа нь үдэн сайн л байна. Бидний хувьд бол өндих болно байхгүй л өст. Тэгээ гараа л үз. Үндэсний статистикийн хорооны судалгаагаар Монгол улсад ядуурлын төвшин 2011 оны байдлаар 29.8% буюу 837.6 мянган орчим хүн, Монгол улсын ядуурлын төвшин ганцхан жилийн дотор 39.9%-аас 29.8% болж 10% огцон буурсан. Учир нь өнөөдрийн цалингийн доод хэмжээ 140,400 төгрөг байхад 1 кг мөхрийн мах 80,000 төгрөгийн үнэтэй байгаа нь хүмүүсийн амьдралд авж байгаа цалингаа хүргэх хэсэг нь тухайн хүнээс л шалтгаалж байна.